За гэр бүлийн тухай хууль ингэж орж ирж байна. Энэ 11 сарын 3-нд дөрвөн баригдаад өнөөдөр 9-нд ингээд хэлцгээс асуудлыг хэлцэж байгаа гэдэг хурдтай явж байна. Өдөртхөн шинжилх ухаанд бол аливаа асуудлыг шийдэхэд хурд хэрэгтэй, чанар бас хэрэгтэй, хамгийн чухал. Тэгээ энэ чанар талаасаа ямар хөө байгаа шин сайд нэлээд хурдтай явуулж явах шиг байна. За энэ хувийн эрх зүйн харилцааг зохицуулж байгаа гол хууль бол гэр бүлийн хууль 1999 онд батлагдсан. Тэрнээс хойш яг дөрвөтэй шинжилгээ хийгдээгүй. Ингээд явцсан. Гэр бүл бол асар их хэмжээний асуудлууд толгорч ирсэн. 20 гэдэн жилийн хугацаа. Тэр болгоны тухайн үед шийдээгүй. Нөгөө л хагархаа сонхны онл тухайн үеийн асуудлуудаа шийдээгүй. Дандаа хойноос өгөөцөлж явдаг. Ингээд одоо орж ирэх жагаан нь бол зүйтэй байна гэж ингэж үзэж байгаа юм. Энэ улсын хурлаас төрийн албаны 9 тухай хуулийг баталсан. Одоо ингээд хэрэгжээд явж байгаа. Энэ хуулийн дотор бол төрийн албан хаагчийг соён гэгээрүүлэх үндэсний хөтөлбөр батлах үүргийг бид нар авсан байна. За энэ хүрээнд бол маш их олон судалгаануудын ажлыг хийж байгаа. Энэ судалгааны ажлыг ингээд хийх явц тунд одоо юу харагч байна гэхээр зэрэг ерөөсөө энэ гэр бүлийн харилцаанд гол асуудал байна гэсэн ийм юм гарч ирж байна. Манай бол салт бол байнга одоо гэр бүл салт байнга нэмэгдэж байна. Гэр бүртгэлт бол байнга багасж байна. Тэгэд гэр бүл салтын одоо золиос нь хүүхд болдог. Ягаа салж яах гэж судлаад үзэхээр зэрэг дээрээс таарамж байрлалцаа арх гэсэн ийм хоёр үндсэн гол одоо үзүүлэлт л одоо голж нөлөөлөд байгаа. За тэгэд хамтран амьдрагч гээд нэг юм гарч ирсэн баг. Энэ ч одоо бараг 30 гаруй мянган хүүхд байдаг гэсэн судалгаа бидэн дээр байгаа. Тэгэ хэдний ирэх ашиг байнга зөрчигч байдаг. За тэгэхэд гадаад их болон хүмүүс одоо гэр бүл болдог. Амьдралын шаардлагаар гадны улсуудтай гэр бүл болдог. Сайн сайхан хүмүүстэй гэр бүл болоод сайхан амьдаршсан хүмүүс байна. Тухайн нийгмийнхаа шаар болцсон. Харт эм хэргэлдэг. Элдв усын тийм хүмүүстэй гэр бүл болоод хохирч байгаа эмэгтэй ч их олон байна. Ийм судалгааны дүн бас манай дараа гарч ирсэн. За тэгэд эцгэх байх эрхээ асуултсан 120-д хүн байна гэсэн бидэн дээр судалгаа. 1300 гаруй хүүхэд одоо асрамжд байна гэж. Гэхдээ ингэхээр чи одоо энэ юу болж байгаа юм бэ? 3.4 сая хүнтэй одоо энэ тоо бол үнэхээр аимшигтай тоо шүү дээ. Эрсдэлтэй нөхцөлд 2 мянган хүүхэд амьдарч байгаа гэсэн судалгаа бас бидэнд ирсэн байна. Тийм учраас эндээс дүгнэлт хийгээд бид юу гэхээр ерөөсөө энэ Монгол улсын хэмжээнд үндэсний соён гэгээрүүлэх хөтөлбөрийг одоо баталж хийх зайлшгүй одоо нийгмийн шаардлага бий болчихжээ гэсэн юм дүгнэлтэнд хүрч байгаа юм байна. За тэгээд хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь энэ цус ойртолтын асуудал. За энэ дээр одоо эрдэмтэд хэд хэд эрдэмтдээс олсон 6.1% байна, 7.3% байна Монголын хамын гэж. За энэ бол үнэхээр үндэсний одоо аюулгүй байдлын амар том сэдв ш. Тэгэхээр энэ дээр үе чинь би чинь одоо ургийн бичгээ хөдөлдөг байсан. Одоо шинжлэх ухаан хөгжөөд одоо энэ хиймэл оюун ухаан гэд хүн өөрийнхөө 3-4 дэх үеэ ингээд бичихт бол тэр хиймэл оюун ухаан мэдээллийн технологийн олд хамжилтыг ашиглаад энийг тэр ургийн бичгийг өөрөөр хэлбэл тэр нэг генетик генолог гэж хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Тэрийг бий болгочих ийм боломж бол байна. Энэ учир За. Асуулт дараалье. Хин харуулах аа. Солонгос сайд хэд үлээ надагсан? 81 оо. За. Ажлын хэсгийн 81 дүгээр микрофоныг өгье. Албан тушаал нарыг хэлээд асуулт дараалье. За баярлалаа. Батөмөр гишүүний асуултанд хариулъя. Хуульд дотоод хэргийн дэд сайд Солонгоо. За гэр бүлийн тухай хуулийн шинэчлэлсэн найруулгаас нэлээ хүлээлт үүсгэсэн бас 1999 оноос хойш томоохон нэмэлт өөрчлөлт ороогүй одоо гэр бүлийн тухай хууль өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байна. Тэгэхээр гэр бүлийн тухай хуульд бас гэр бүл болоход гэрлэлт бүртгүүлэхэд харшлах шалтгааны нэг нь бол төрөл садангийн холбоотой бол бас одоо гэрлэлт одоо бүртгүүлэх боломжгүй. Энэ бас гэрэлт хүчингүй баг шалтгаануудын нэг байдаг.
Одоо гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулахын төсөлт бас энэ цус хойрлтоос урдсан сэргийлэх хүн амын удмын санг бас хамгаалах зорилгоор гэрлэгчэд гэрэлтэд бүртгүүлэхээс өмнө ДНК-гийн шинжилгээнд хамдрагдаж болох боломжийг нээж байгаа. Гэхдээ нөгөө талаасаа бид нараас энэ ДНК-гийн шинжилгээ бодиттой байхын тулд бас тодорхой судалгаануудыг сайн хийх хэрэгтэй. Тэгээ манай бас шүүх шинжилгээний ерөнхий газар дээр ДНК-гийн шинжилгээнийг одоо авч одоо эцэг эхийг тогтоох одоо шүүхийн практик бол хэрэгжээд бол баггүй хугацаа өнгөрсөн. Гэхдээ хамгийн гол нь бас төрөл саданг одоо тогтооход ДНК-гийн шинжилгээнээс гадна бас мэдээллийн сангийн суурь судалгаа зайлшгүй хэрэгтэй байна гэдэг асуудлыг бас манай шүүх шинжилгээний ерөнхий газраас өгж байгаа. Тэгээ энэ гол асуудал нь юу вэ гэхээр бас гэрлэгч хосуудад удам зүйн шинжилгээ хийхэд ураг төрлийн өвөг утмын 3 болон түүнээс дээш үеийн үеэл хаяал бүл өвөг утмуудыг тодорхойлох шаардлагатай. Тэгээ генетик генологийн харьцуулах өвөгдөл мэдээллийн сан зайлшгүй шаардлагатай байдаг гэсэн байна. Тэгэхээр цаашдаа бид нараас энэ генетик өвөгдлийн санг бүрдүүлэхэд хугацаа хэрэгтэй байгаа учраас бас энэ ДНК-гийн шинжилгээгаас авах боломжийг одоо авсны үндсэн дээр бас гэрлэгч хосууд гэрлэлтэд бүртгүүлдэг болох энэ хуулийн заалтыг 2028 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлэхээр бас тусгасан. Тэгээд шүүх шинжилгээний ерөнхий газраас бас энэ суурь судалгааг дор хаяж хамгийн багтаа хүн амын 1-ээс дээш хувьд хийх шаардлагатай гэсэн бас мэдээлэл өгсөн. Тэгээд дор хаяж суурь судалгаанд 30-32 мянган орчим иргэдийг хамруулж удам зүйн мод буюу харьцуулах өгөгдлийг бас бий болох шаардлага байна. Тэгээд үүн дээр бас бидний хувьд бас бэлтгэл шаардлагатай. Тэгээд шүүх шинжилгээний ерөнхий газар дээр бас цаашдаа энэ төрлийн бас судалгаа шинжилгээг авахд бас засгийн газрын зүгээс бас анхаарч ажиллах одоо улсын хурлын бас тогтоол гарсан байгаа. Тэгэхээр энэ улсын хурлын 2022 оны бас тогтоолын хэрэгжилт бас энэ асуудалтаас үйлдэж байгаа. За асуултанд нэмж хариулъя. За учир сайд хариулъя. За өнгөрсөн онд яг их хурлын тогтоол гарсан байгаа. Засгийн газарт өгсөн үүрэгтэй. Энэ хүн амын удмын сангийн аюулгүй байдалд анхаарч угийн бичиг хөтлөх юм нэгдсэн систем хийх гээд. За энэ тогтоолыг хэрэгжүүлэх гээд бас бид өнгөрсөн хугацаанд ажилласан. За энэ архивын ерөнхий газартаа бас хамтраад гэрээ байгуулж ажиллаж байна. Архивын ерөнхий газарт байгаа нөгөө цаасан материалыг одоо нөгөө захимжуулах нэг юм ажил одоо үргэлжилсээр байна. А ингээд энэ материалыг нэгтгэхэд за тухайн хүний буюу хувь хүний мэдээлэл хамгаалалтын хууль зааснаар тэр мэдээллийн хэрэгцээний зөвшөөрсөөр мэдээллийг цуглуулад түүнийг нь тэр архивын материалтай холбоод тэгээд одоо нэг хоёр хүн гэрлэхэд ирэхт нь тэр ДНК-гийн шинжилгээд нь харьцуулж түүн дээр нь одоо нэг юм үнэлт өгнөлт гаргадаг болохгүй болвол цаашдаа бид яг одоо энэ хуулийн заасан энэ заалтыг хэрэгжүүлэхэд маш их бэрхшээлтэй учраас л энэ 28 он гэж одоо тавиад байгаа юм л да. Тэгээд бид бол цаашдаа одоо орчин үед бол нэг одоо нэг heritage гээд бүр нэм дэлхийн хэмжээний баг Facebook, Meg, Twitter энтэр шиг тийм бие даасан платформ төр гарцсан. Манай иргэд ч гэсэн өөрсдөө түүнд бүртгүүлээд ингээ уугийн бичгээ өөрсдөө хөтлөөд тэгээ уугийн бичгээрээ дамжуулаад тэр нөгөө хамаатан сада ах дүү нэртэйгээ холбогддог. Одоо энэ ургийн баяр хийдэг ч гэсэн маш их одоо учир шалтгаантай байсан байж тээ. Одоо манай энэ өвөг дээдс маань бол олон жил энэ ургийн баяр хийх ёстой гэдэгч асар чухал байсан. Тийм учраас үүнийг бол онлайн орчин, цахим орчинд л юм уугийн бичиг хөтлөх үндэсний хэмжээний аян одоо санаачлах хэрэгтэй л гэж бид нар үзчихэ. Тэгээ одоо эргэжэл бол энэ одоо удам цэг эмэн гээд энэ ажлыг бол олон жил хийсэн бас нэг байгууллагатай бол бид одоо өнгөрсөн хугацаанд ажиллаж байгаа. За үүнийг бол гол нь архив бүртгэл за хууль зүйн яамтал хамтарч ижил энэ асуудлыг шийдвэрлэн. Тэгэхээр ямар ч байсан эх онд бол энэ уугийн бичиг хөтлөх системийг ашиглалтанд оруулна. Тэгээ үүнд иргэн болгон идэвх зүтгэл гаргаж бас оролцох шаардлагатай байна. Хүн болгон төдийлөн ач холбогдлыг нь ойлгодгоо. Гэхдээ яг энэ уугийн бичиг хөтлөхөд явж байгаа зарим одоо бие осны гэр бүлүүдийн мэдчихин. Тэгэхээр тэд нар бол ах дүү нэрээ мэддэг, зураг хөргөө тавьдаг, хоорондоо мэдээлэл солилцдог.
За тэгээ ингээд маш тийм идэвхтэй группуд байна. Тийм учраас бүгдээрээ ямар ч үндэсний хэмжээнд энэ айнаа өрнүүлээ. А зүгээр засгийн газрын зүгээс бол энэ системийг н хувийн хвшилтэйгээ хамтарч хөгжүүлээд хэрэгжүүлэх бүх механизмыг бол одоо бүрдүүлэхэд анхаарай. Тэгээд энэ хоёр сайдтай энэ ажил дээр бас хамтарч ажиллана. За. За Батүмс дараа тодруулж асууя. За цахим үргийн бичиг хөтлөх бий болох бол тийм хүнд асуудал биш ээ. Та нар бол програмынхаа даалгаврыг одоо энэ яаманд гаргаад өгчихэ. Маш амархан энэ бол дорно хийн. Энэ мэдээллийн технологийн 90-100-д амьдарч байгаа энэ үед бол нэг цахим одоо үргийн бичих байтал нас орсон хүний гэрдээ ар гэрийнхэнтэй нь уулзуулчихжээ шин. Шинжилгээний технологи олд. Тиймээс энийг хийх хэрэгтэй. За энд сая цаг болоод нэг зүйл асууч чадсан гоо. Энэ гэр бүлийн ёс зүй эцгийнхээ ёс суртахуунтай холбоотой энэ асуудал энэ хуулинд ямар заалтууд орж ирж байна? Энийг хариулж өгөөч. Хамгийн гол асуудал бол одоо энэ ёс суртахууны ёс зүйн уналт дорооцын чинь гол одоо их усөр хаана вэхээр гэр бүл дотор бас байна гэсэн ийм судалгааны дүн гарч ирж байна. Тийм учраас гэр бүлийн тухай хуулинд энэ асуудлыг яаж оруулж ирж байна? Төв шин ямар байна? Яаж оруулж ирж байна? За, Батүмэр гишүүний тодруулгад хариулъя. За, ажлын хэсгийн 81-р микрофон өгөөгэй. Батүмэр гишүүний асуултанд хариулъя. Тэгээ, ер нь гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулахын төслийн маань бас гол үзэл баримтлал зарчим бол аливаа хүүхдийн эрх ашигыг нэн тэргүүнд хамгаалах. Тэгэхээр гэр бүлийн одоо гишүүд бас хүүхдийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаас айдалтгийч хүлээдэг болох төр чиглэж байгаа. Тэгээд амин голноос хүүхдийг аливаа гэр бүлийн орчинд өсгөж хүмүүжүүлэх бас одоо үүргийг одоо эцэгтэй ногдуулах нөгөө талаас хүүхэд гэр бүлийн орчинд өсөж хүмүүжих бас эрхийг баталгаажуулах хамгаалалт дээр бас чиглэж байгаа. А нөгөө талаас бас гэрлэгчдийн бас үүрэг хариуцлага эрхийг бас тодорхой тусгасан. А гэрлэгчд бие биендээ өмнө хүлээх үүрэг болон гэрлэгчд гэр бүлийн гишүүний өмнө ялангуяа хүүхдийн өмнө хүлээх үүрэг хариуцлагыг маш тодорхой тусгасан. А нөгөө талаас гэр бүлийн тухай хууль өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хууль дээр гэр бүлийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх одоо чиг үүрэгтэй төрийн байгууллагуудын бас асуудлыг бас тусгаагүй байдаг. Тэгэхээр бас гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөлд гэр бүлийн хуулийг одоо хэрэгжүүлэх чиг үүрэгтэй төрийн байгууллагуудтай дийн одоо чиг үүрэгтэй холбоотой бас тусгаасан бүлгийг нэмсэн. Тэгээ энэ бүлэгт бол гэр бүлийн ялангуяа залуу гэр бүлүүдэд сургалт зөвлөгөө өгөх бас тодорхой асуудлуудыг тусгасан байгаа. Тэгэхээр гэр бүл хүүхдийн одоо асуудал эрхэлсэн төрийн зархааны төв байгууллага төрийн зархааны байгууллагууд гэр бүлийн тухай хуулийг бас хэрэгжүүлэхэд сурталчилгаа хийх, иргэдэд бас зөвлөгөө зөвлөмж өгөх, сургалтанд хамруулах гэдээ бас цогц одоо арга хэмжээнүүдийг бол хэрэгжүүлэхээр тусгасан. Бидний хувьд бас хуулийн төслийг бас боловсруулах шатнд одоо нийгмийн оролцогч талуудтай үе шаттайгаар бас хилцүүлгүүдийг зохион байгуулсан. Тэгээ залуу гэр бүлүүдэд бас тулгамдж байгаа асуудал манаас гэр бүлийн одоо сургалтанд хамрагдах бас гэр бүлийн маргаан одоо шүүхийн шатанд очлоо гэхэд бас эвлэрүүлэн зочлолын үйлчлэгийг бас мэрэгжлийн бас төвшөнд бас За одоо улсын хурлын дэдрэг салдангийн ордонд туяа.